Тэнгэр Travel компани манай аялал жуулчлалын компаниас олон нийтийн сүлжээ Facebook өөрийн цахим хуудас ашиглан одоо залуу хосуудын донд нийт бүх хосуудынхаа донд бол гигээ хайрын баярыг тохиолдуулаад хайрын бэлэг аялал нэртэй гэрэл зургийн уралдааныг бид нар зарлаад байгаа. За энэхүү уралдаан маань бол 1 сарын 23-ны өдрөөс 2 сарын 13-ны өдрийн хооронд нийт бол 20 хоног үргэлжилсэн байж байна. За энэ хугацаанд манай Facebook дагалдагч залуу хосуудын хувьд маш одоо өрсөлдөөнтэй идэвхтэй оролцсон. За өнөөдөр бидний хувьд бол 2 сарын 13-ны өдөр эцсийн дүнгээ одоо шалгаруулахаар энэ цуглаад байна. Энэхүү тэмцээн маань бол маш өрсөлдөөнтэй оролцохоос гадна шагналын сан маань өндөр байж байгаа. Энэ маань харийн бэлэг аял гэрэл зургийн уралдааны ялагчид маань одоо харийн арал чэжүү арлаар хосороо үнгүй аялах одоо аялын эрхийн бичгээр шагнуулж байгаа. Энэ маань одоо залуу хосуудад болон маш том одоо боломжийг оюуны хөрөнгө оруулалт орж байгаа гэсэн. Уралдаанд маань бол нийт 64 хос гэрэл зураг илгээсэн байж байгаа. За нэг хос бол 2 хүртэлх зургийг бид нар илгээх боломжтой байдаг. А үүний дагуу бол нийт 84 зураг одоо өрсөлдөд байна. За энэ уралдааныг одоо шалгаруулалтын гол шалгуур нь бол 2 үе шаттай байдаг. За эхний шалгуулалт нь хамгийн өндөр лайк цуглуулсан хос эхний одоо хосуудыг шалгаруулад за энэхүү уралдааны шүүгчийн багийг бол бид нар сонгохдоо маш одоо олон талаас нь харж үзсэн байж байна. Ягаад гэх юм бол маш одоо гэрэл зураг өөрөө бол хүний амьдралын түүхийг бол харуулж идэг. За өөрийнхөө хамгийн наринданд дурсамжаа бидэнтэй хаваалцаа сэтгэл зүрхээ гаргаад энэ бүх хугацаанд бидэнтэй хамт байсан хосуудынхаа бид нар энийг хөдөлмөрийг одоо хүндлэх үүднээс маш одоо шударга одоо энийг шүүж чадлаа гэдгийг харуулахын тулд бид нар хөндлөнгийн шүүгчийг бас энэ дээр ажилласан байж байна. Тэгэхээр Тэнгэр Travel компаниг төлөвлөөд миний би өөрөө бас энэ дээр давхар оролцоод байнгын үйл ажиллагаанд бүх юмд оролцсон. Дээр нь Creative Partners буюу social media маркетингийн компани захирал инх баясгалан мөн урьж оролцуулсан байж байна. Үүний дараа All Design гэдэг компани ерөнхий захирал Алтан Шагаа буюу өмнө одоо гоод сэтгүүл дизайнераар ажиллаж исэн маш туршлагатай хүн байж байгаа. Тэгэхээр эдгээр хүмүүс маань ерөнхий одоо 3 шүүгчээр бол 50% саналыг нь гаргаж ирнэ. Инхээр оролцогчдын маань 50% санал бол лайкаар, үлдсэн 50% нь мэргэжлийн шүүгчдээр болол содорч байгаа. Энэ маань бол одоо оролцож байгаа хүмүүсийн хувьд маш давуу талтай бас боломжийг илүү олгож өгч байгаа юм болов уу гэж бидний зүгээс үзсэн байгаа. Уралдаанд бол хамгийн өндөр лайктай одоогийн өнөөдрийн байдлаар бол 7 зураг шалгараад байж байна. Энэ маань 1000-аас 6900 орчим лайктай ийм 7 зураг шалгарчихсан байж байгаа. Энэ уралдааны шүүлтийг бид нар гаргахтаа бол маш олон зүйлийг харгалзаж үзэж байгаа. Энэний хувьд бол хамгийн олон лайк цуглуулсан оролцогч нар. Үүний дараагаар бол бид нар энэ оролцогч маань үнэхээр одоо манай уралдааны сэдв агуулгад нийцсэн бүтээлийг илгээсэн байна уу? Бас бүтээлч хандсан байна уу? Энэхүү илгээсэн бүтээл нь шинэлэг болж чаддгүй гэдгийг бид нар энэ дээр харгалзаж авч үзэж байгаа. Нийт одоо оролцож ирсэн бүтээлүүдээ бид нар бол 2 сарын 13-ны өдрийн 2 цаг 47 минутанд бол лайк дарахаа хаагаад за 13-ны орой бол одоо энэ байдлаар бид нар шалгаруулахгаа сууж байна. За сайн байцгаана уу. Creative Partners компани захирал инх баясгалан байна. За манай компани Тэнгэр Travel компани сошиал медиа хөгжүүлэлтэн дээр ажилладаг. За одоо бол миний бие уралдаанд ирсэн бүтээлүүдийн шүүлтэн дээр хөндлөнгийн шүүгчээр оролцохоор хүрэлцэн ирээд байна. Сайн байцгаана уу. Нямт гэрээдээ би Creative Partners компани сошиал медиа мэргэжилтэн байна. Манай Тэнгэр Travel компани зохион байгуулж буй харийн бэлэг аялал уралдааны явцад 21 хоногийн туршид би Тэнгэр Travel компани сошиал медиа менежерээр ажилласан байгаа. За би Амлин компани захирал Алтан Шагаа гэдэг хүн байна. Тэнгэр Travel компаниас зохиогч байгаа энэ хайрын бэлэг гэдэг фэйсбүүкээр зарлагдсан уралдаанд одоо урилгаар шүүгчээр оролцож байгаамаа. Тэгэхээр эхлээд бүгдээрээ бол бүх зураг хараад ярилцчихээ тойрог маягаар ярилцчихээ тий. А үүний дараа бол за энэ зурган дээр ямар оноо авах вэ гэд оноогоо яриа авчих. 1000 давсан 7 одоо оролцогч байж байгаа. Тэгэхээр 7 зураг яг зураг манаа руу илгээсэн дараалалаар нь бүгдээрээ одоо энэ дээр дэлгэцэн дээрээ хараад зураг болгон дээр өөр өөрийнхөө санааг илэрхийлээд бүх зураг 7 зураг үзэж дуусны дараа шүүгчд өөр өөрийнхөө одоо оноогоо энэ өмнөх цаасан дээрээ бичиж өгчээ тий. За тэгээд 3 шүүгчийн нийт оноо болон лайкийн оноогоор эцсийн байдлаа дүнгээ бүгдрээ гаргая. За технээс нь энэ болохоор 1 номерын зураг байж байна. За энэ номер хэрлэн болон үлзий баяр гэсэн хосын зураг байж байгаа. За энэ оролцогчдын хувьд бол 2361 лайкийг одоогоор цуглуулсан байна. За тэгвэл дараачийн зураг буюу номер 6 дүлгөөн бямж жаргал нарын зургийг үзье. За нийт бол 6112 лайкийг цуглуулж чадсан. Дараачийн 3 дахь зурагтайгаа бүгдээрээ танилцъя. За энэ зураг маань номер 16 гэдэг зураг байгаа. За мөнх эрдэнэ болон баасан долом гэсэн 2 хосын зураг байж байна. 1193 лайк ирсэн. Дараагийн зураг 4 дахь зураг байж байгаа. Номер 19 Бат Очир болон Урт насан нарын зураг байна.
Нийт 6912 лайк авсан. За тэгээд дараагийн бүтээл маань номер 24 даваа сурангийн бүтээл байгаа. За энэ хосын хувьд бол 1231 лайк цуглуулсан байна. За 6 дахь зураг маань номер 29 Уянга Баяр цаг нарын зураг байж байгаа. За энэ хүү бүтээлийн хувьд 2253 лайктай. Мөн лайкийн хувьд бас нэлийн бас цуглуулсан. Сүүлийн зураг номер 33 гээд дугаартай зураг байна. За энэ дээр Алтан хуйг болон Цолмон нарын зураг. За нийт бол 2890 лайктай. За ингээд бидний зүгээс нийт 7 зурагтайгаа танилцлаа. Нийт авсан бүх оноог бас дурдлаа. Ямар утга агуулгатай ярилцлаа. Одоо тэгэхээр шүүгч нарын зүгээс эхнээсээ дахиад зураг хараад зураг болгон дээр өөрийнхөө үнэх оноогоо өгөө. Тийм тэгээд эцсийн байдлаар оноо гараад ирнэ. Песенный дорог, кружится мир в колесе тревог. Я, как и все, тоже одинок. Но как прожить в этом мире, не любя? Замел следы снегопад под моим окном, а я так ждал, но никто Дүлгөөн бямж жаргал нарын номер 6. За энэ газрын зурагтай хэсэг тийм. Нэлийн бас лайкийн хувьд 2 орж байгаа лайктай. Номер 3 буюу мөнх эрдэнэ Баасан болон нарын навчтай хос. Навчин дээр хэвтэж байгаа хосын зураг гэж байгаа. За дараагийн зураг 4 буюу Баточир өвснөсөн шохор минь чи одоо бидний хайрыг хөтөч болоо ч гэсэн. За дараагийнх нь номер 24 буюу даваа сүрэнгийн зураг байна. За энэ дээр За Тэнгэр Travel компаниас зохион байгуулсан хайрын бэлэг аялал гэрэл зургийн уралдааны дүн гарч байна. Тэгэхээр бидний одоо маш одоо сэтгэл догтлоож хүлээсэн мөч маань одоо ирээд байна. За тэгэхээр эхнээс нь бүх хүний одоо оноогоо танилцуулъя. За 1 номертой оролцогч 45.2 оноо авсан байна. 6 номертой оролцогч 92.3 оноо авсан байна. Маш өндөр оноо. 16 дугаартай оролцогч 38.5 оноо авсан. За 19 дугаартай оролцогч 100 оноог бүтнээр нь авсан байна. За 24 дугаартай оролцогч 33.8 оноог авсан. 29 дугаартай оролцогч 46.2 оноог авсан. За ингээд шүүгчнэрийн бүх оноо гарлаа. Ялагчаар хэн тадарсан бэлээ? Баточир Уртнасан. Дугаар 19. Бано. Хэн бэ та? Баточир байна. За Тэнгэр Travel компаниас холбогдож байна. За. Та манай уралдаанд оролцсон Баточир мөн үү? Мөн. Хамтран оролцсон хүн хэн билээ? Уралдаанаас. Би. Хамтаа гам уу те? За манай уралдааны хариу гарсан. За. Сонсгоо хариугаа. Бүх хүнд бид нар хариугаа мэдэгдэж хэлж байгаа. За. Билнэ үү? Билээ. За та ер нь өөрийгөө яасан гэж бодож байна? Тэр ер нь төрүүлсэн л ах гэж бодож байна. Тийм үү? Та тэгвэл зөв бодсон байна. Төрүүлсэн. Баяр хүргэе. За баярлалаа. Маргааш 14 цагт манай дээр шагналаа аваарай. Төрүүлсэн сэтгэл ямар байна? Стоп. Гоё нэ. Тасагтаа байна. Үнэхээр гоё тэмцээн болсон. Залуу хүмүүсд бүр айгүй боломж олгосон. Оюутан хүмүүсд дээд явахд мөрөөд айгүй хаалт байдаг юм. Энийг ингэж биелүүлэх нь баярлаа гэж хэлмээр байна. Я пойму, что я вновь я, ведь он придет, Валентина в день, влюбленный день настает, Валентина в день, на белый снег под окном ляжет чья-то тень, я пойму, что я вновь не один.
одоо зохион байгуулсан уралдаан тэмцээнд идэвхтэй оролцоод одоо бидрийг дэмжиж өөрийнхөө одоо хамгийн нандин дурсамжаа агуулсан зургааг эрэл зургаа илгээж одоо өөрийнхөө хайрыг дархалж бид нартай хамт байсан та бүхэнд маш их баярлалаа. Ингээд нийт оролцогч нартаа гэгэн хайрын баярын мэндийг одоо Тэнгэр Трейлийн хамт олноос хүргэж байна.